Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэх бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор одоо нэг улс төрийн манлайлагч гэдэг улс төр их тийм дондж байгаа юм. Би ард түмнээсээ одоо уучлал гуйж байна. 100 г амралтын төв. Сонгуя багвандгаа их хоёрын газар уулзахгүй юм шиг. И жишээлбэл сайн муу хэлэгдлээч гэсэн Монголдо хинийч таних санжийн баяр байгаагүй. яриаг байгаа. Тэгээд бид нэр энэ таягаад наваг ийм асуудал тавьж байгаа. Би сүүлчийн 3 засгийг хамгаалаад дийлээг өгнө шүү дээ. Өөр зорилготой, улс төрийн зорилготой. Тэмүүжин гэдэг нэртэй Чингис Баатар гачраа хийждэг ажил биш л дээ. Энэ чинь өөрөө ийм гайчин байхад бид нэг дэврээгэл 20 жил явуулчлаа. Тэгээд тэр сони юм одоо их хурлын гишүүний бүр ирэх гэж. Орой минь үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор Хуульч Д.Миеэгомбо оролцож байгаа. Танд орой минь төргийа. За танд орой минь төргий. За өнгөрсөн 7 хоногт хэдэн хуульчид хэвлэлийн байгуурал хийсэн. За Д.Миеэгомбо та Жавхланд мөнх цул алтан гэрэл гэсэн хуульч нар хэвлэлийн байгуурал хийснээс олонний анхаарлыг нэлээд татсан. За хэвлэлийн байгуурал дотор ямар асуудлыг хүндсэн бэ гэхээр Улсын хурлын гишүүн Наранхүү, Улсын хурлын гишүүн Нямд орж нарыг эргүүлэн татах, мөн хөрөл сүхийн засгийн газар хууль бусаар байгуулагдсан, мөн үндсэн хуулийн зарим гишүүдийн бүрэн эрхийн хугацаанд дууссан асуудлаар үндсэн хуулийн цэцэд хандаж байгаа гэсэн асуудлуудыг тавьсан юм а. Энэ их анхаарал татсан. Тийм учраас би таныг урьсан. Ингээд та бүхэн одоо олонний анхаарлын төвд байгаа нэлээд чухал сэдвүүдээр ярилцсан. Та цензургүй ярилцахад бэлэн байна уу? Бэлэн байна. За, та цэцгийн хоёрч гишүүний бүрэн эрхэнд дууссан тухай үндсэн хуулийн цэцэд асуудлыг тавьсан байна. Өөрсдийнхөө одоо хугацааг дууссан талаар цэцгийн гишүү шийдвэр гаргаж чадна гэдэгт итгэлтэй байна уу? Бүрэн эрхийн хугацаа дууссантай холбоотойгоор улсын хурлаас одоо өөрийнхөө хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаа талаарх асуудал. Мөн бүрэн эрхийн хугацаа үндсэн хууль заасан 6 жил нь дуусчаад байхад одоо нэг жилээр илүү сууж ийн л да. Тухайлбал 2 гишүүн. Таны зайд дурдсан. Тэгэхээр энэ хууль зүйн боломжийг нь бас бид нэр үндсэн хуультай нийцэж байгаа хэсгийг шалгуулах юм хүсэлт гаргасан. Тэгэхээр яг өөрийнхөө бүрэн эрхийн хугацааны тухай асуудал биш. Нэлээд хууль зүйн шинжтэй тийм дамл да. Нэг хоёрдугаарт Наранхуугийн асуудлыг бол бид нэр оны өмнө тавьсан шүү дээ. Тэгсэн. 12 сарын 21-нд тавьсан. За дараа нь Нямдаржгийн асуудлыг бол тэр нэг түрээсийн байртай холбоотой асуудлыг тавьсан манай хоёр хуульч. За энэ дээр бол 1 сарын цалин түүнээс давсан хэмжээний бэлгийг бол мэдүүлэх ёстой гэсэн энэ хуулийн гол заалтыг зөрчиж байна. Энэ өөрөө ёс зүг байна. Нэгдүгээр, хоёрдугаарт үндсэн хуулийн холбогдох заалтуудыг бас зөрчиж байна гэсэн ийм агуулгаар өргөдөл гаргасан. За засгийн газрыг хууль бусаар байгуулагдсан тухай асуудлыг алтан гэрэл хуульч тавьсан. За тэр асуудал бол Монгол улсын 92 оны үндсэн хууль бол төрийн эрх мэдлийг 3 салаам учирт хуваарласнараа онцлог, хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдэл гэсэн ийм 3 салаам учирт хуваарлсан. За хууль тогтоох эрх мэдлийг улсын хурл хадгална гэж. За тэгвэл улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно гэсэн нэг заалт байгаа. Тэгэхээр энэ хоёр чинь хоорондоо бол холилдож болно гэснийг зөвшөөрж байгаа юм шиг ийм агуулга харагдана л да. Тэгвэл нөгөө талдаа засгийн газрын тухай хуульд юу гэж байдг вэ гэхээр засгийн газар бол танхимаараа буюу олонхороо шийдвэр гаргадаг байгууллага. Тэгэхээр алтан гэрлийн тавьсан гол үндэслэл бол олонхороо шийдвэр гаргадаг тэр байгууллагын нийт танхимын ганцхан ерөнхий сайдаас бусад нь улсын хурлын гишүүд байх дээр нөгөө олонхороо шийдвэр гаргадаг танхим маань өөрөө улсын хурлын нэг байнгын хорооноос ямар ч ялгаагүй болчиход байна гэсэн ийм логик үндэслэл тавьсан. Өөрөөр хэлбэл улсын хурл үндсэн хууль заасан улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно гэдэг заалтыг хэрэглэхдээ төрийн эрх мэдлийг хуваарлсан үндсэн хуулийн тэр язгуур суур зарчмыг өөрийг өсөрдүүлсэн байна гэсэн ийм үндэслэл тавьсан. Энэ бол оновчтой зөв үндэслэл гэж бид нар харж байгаа. Та хэд нэг баг болж ажиллаад байна уу? Тийм. Ер нь бол хуульчийн мэргэжлийн
ухамсар соёл гэдэг бол зүгээр нийгэмд байж байгаа дундаж эрх зүйн гэж ярина л да. Эрх зүйн ухамсар соёлоос бол ялгаатай байх ёстой гэдэг нэг ийм агуулга байгаа. Ер нь тийм ойлголт бий. За улс төрчдийнх ч бас ялгаагүй. За энэний гол ялгаа бол зүгээр жирийн нийгмийн дундаж гишүүн бол батлагдаж гарсан хууль тогтоомжийг тэр эрх зүйн тогтолцоог зөв мэдэрч ойлгоод тэрийг дагаж мөрддөг байвал энэ бол ухамсар соёл зохих төвшөнд байна гэж ойлгоно. Хуульчийн мэргэжлийн ёс зүйн ухамсар, эрхийн ухамсар тэр зүйлүүд бол тухайн хууль тогтоомжийг дагаж мөрдөж хэлбэрлэлтгүй чанд сахин биелүүлэхээс гадна тухайн хууль тогтоомжид шүүмжлэлтэй ханддаг. Тэр нь өөрөө эрх зүй туйл байж чадж гэнэ үгүй юу? Шудраг ёсонд нийцэж гэнэ үгүй юу? Жамсны эрхэд нийцэж гэнэ үгүй юу гэдгийг шүүж, тунгааж, шүүмжилж чаддаг. Хэрвээ ингэж нийцээгүй байвал тэрийг зац залруулахын төлөө явдаг байх ёстой гэсэн ийм агуулгыг л бид нэр хараад тэрэн дээр ер нь хуульчнаар одоо дуу хоолойгоо гаргах цаг болжээ. Яг энэ саяны ярьж байгаа зорилгын төлөө бол бид нэр тэмцэе. Тэгвэл өнөөдөр үндсэн хуулийн хямралч гэж нэрлэж байна, системийн хямралч гэж нэрлэж байгаа. Энэ хямралт байдлын гол шалтгаан бол өнөөдөр улс төрчид эрх мэдлийг өөртөө хураасан энэ улсууд хариуцлагагүй, ёс зүйгүй, сахилга батгүй байгаагаас ихээхэн олон зүйл шалтгаалж байна гэж үзэж. Тэгэхээр яг энэ рүү одоо өөрсдийнхөө үйл ажиллагаа тэр тэмцлийн гэж хурцаар нэрлэх нь юу юм? За үйл ажиллагаагаа чиглүүлчихэд байж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд л явж байгаа асуудал. За хамгийн эхлээд Наранхүүгийн асуудлыг тавьсан. За цэц дээр бол маргаа үүсгэхээс татгалцсан байгаа. Жанцсангаа шалгасан. За одоо дараа хэвлэлүүдээр гарсан. За энэ бидний энэ үйл ажиллагааг бол одоо юу гэмд улс төрөөс хараат бус энэ системээс хараат бус ийм хэвлэл мэдээллийн байгууллагууд бас дэмжиж байна. Icon байна, Newspress гэдэг сайт байна, iTime байна. За Монгол телевиз байна. Монгол телевиз гэдэг нь нөгөө үндэсний телевиз биш шүү дээ. Биш үү. Нөгөө тий. Ялсан намын гар хөл болдог үндэсний телевиз бол биш. Монгол HD гэдэг бас нэг телевиз үүдэг. Тэр телевиз дэмжиж байгаа. Тэгээд ийм байдалтайгаар л явж байна. Тэгээд яг бүгдээрээ л өөр өөрсдийн ажил төрлөө хийгээд ингээ явахынхаа хажуугаар нийгэм тус нэг энэ мэргэжлийг эзэмшснийхаа төлөө хариуцлага хүлээгээд одоо нөгөө сүүлийн үед хэрэглэх дуртай болсон байна л шүгэл үлээе гэж шүглээ үлээцгээе л үлээгээл байж. За бүгдэн дээр нь ингээд нэг нэгээр нь задлаад яриа тийм үү? Тэгье. За Наранхүү гишүүнийг бол одоо хэрэг үүсгэхээс татгалцсан байсан үндсэн хуулийн цэц. Та бүхэндээ өгсөн энэ одоо Наранхүү гишүүн бол хуралдаа суудаггүй. Тийм учраас эргүүлэн татъя гэсэн энэ бол хууль зүйн үндслэл байхгүй гэдэг хариу өгсөн байсан шин. Бидний тавьсан үндслэл бол улсын их хурлын гишүүн нийт иргэн улсын эрх хэрэгслийн сурталчилгааг баримталж ард түмнийг төлөөлж тэнд байж ах хэвээр хүн. Нэгдүгürt. Хоёрдугаарт их хурлын чуулган болон байнгын хорооны үйл ажиллагаа бол зөвхөн хуралдаанаар дамжиж явж байдаг. Энэ өөрөө үндсэн хуульд байж байгаа. За дээрэс нь их хурлын гишүүн бол байж байгаа хууль тогтоомжийг чанд биелүүлэх ёстой. Үндсэн хуулийн 1-2-т байдгийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим бол хуульд эдлэх ийм явдал байна гэж. Тэгэхээр нэгэн тийм төрийн бүтцэд орж ажиллаж байгаа хүн л бол энэ үндсэн хуулийн залтыг мөрдөх ёстой. За тэгээд одоо би ганцхантай хоёлыг 2017 оны хаврын чуулганд Наранхууга 2 цаг гаруй суусан байгаа. Нийт 103 цаг суух ёстойгоос 2 цаг л суусан байгаа. Тэгэхээр энэ хүний улсын их хурлын үйл ажиллагааны үндсэн хэлбэр болсон тэр хуралдаанд суухгүй байгаагаараа одоо чимэд огш нэг 12 онд ярьсан байсан да тэр. Ер нь бол энэ ингэж их хурлын чуулганд суухгүй байгаа гишүүд бол авгаа авчаад эхнэрээсээ цухтаагаад байгаа л тийм тэрнтэй адилхан гэж. Саботаж гэж тэр нэг процесс байгаа энэ чинь цаатал дээр онлын ойлголт угаасаа эн чинь өөрөө тийм ясан богдуулах юм уу эсвэл албаар тэрийг эвдэж зогсоож ийн гэж хорлон сүйдэж ийн гэж шуудхан хэлэхэд бараг болно. Ийм ойлголт байхгүй саботаж гэж. Тэр үүсэл нэг сонирм билээ л дээ. Сабот гэж тэр модон гутал байдаг. Тэргээр нөгөө нэг ийм яг аж үйлдвэрийн хувьсгалын үед 18-19-р зууны үед тэр нэг ийм эргэлдээд эхэлсэн оёдлын машиныг зогсоодог. Шууд гацааж зогсоодог байхгүй. Тэрнтэй зөөрлж өгсөн нэр томьёо. Тэгэхээр ийм үйлдэлийг хийгээд байна гэсэн ийм өнцгөр бид нэр асуудалд хандсан. За гүн бэлэг, хуульчдын албаны ерөнхийлөгч байсан гүн бэлэг.
За Д.Миеэгомбо, Жаданба гэдэг бас залуу хуульч. Энэ бид гурав хандсан. Тэгээ харамсалтай нь үндсэн хуулийн цэц бол энийг шалгаж үзээд за энэ бол улсын их хурлын ёс зүйн дэд хорооны ажил байна. Өөрөөр хэлбэл их хурлын гишүүнийг одоо адуу малаар бол хөөж оруулж ирж тэр хаших нь бол их хурлын өөрийнх нь ажил байна гэсэн ийм үндсэлтэйгээр тогтоол гаргасан, татгалцсан тогтоол маргаан үсгэхээс. Тэгэхээр миний зүгээр ойлгож байгаагаар бол яг хөө энэ нэг талаас их хурлын бас үүрэг хариуцлагын асуудал байж болно. Жанцангуайн тэр татгалцсан тогтоолын гол үндэслэл бол их хурл хамтын удирдлагатай байгууллага учраас тэрийг хуралдаанд оруулах нь бол их хурлын өөрийнх нь дотоод бүтцийн ажил гэж хандсан юм шиг байна лээ. Бидний хандж байгаа өнцөг бол их хурлын гишүүн гэдэг бол бие даасан, ард түмнээ сонгогдсон. Тэдний одоо үндсэн хуулийн 16 дугаар зүйлд байгаа. Сонгож байгуулсан төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулан төрийн хэрэгт оролцсон гэж ард түмний эрх байхгүй хүний эрх шүү дээ. Тэгэхээр энийг өсөрдүүлж гинэ л гэж үзэж байгаа. Их хурлын гишүүн өөрөө хариуцлагатай байх хэрэгтэй гэж. Бидний тавьж байгаа өнцөг бол их хурлын гишүүн дээр тавьж байгаа тэр асуулт, тэр хариуцлагын тухай яриа болохоос биш их хурлын ажиллаа яаж хийж байгаа тухай асуудал бол ерөөсөө биш. Ёс зүйн дэд хорооны ажлыг ч бид нэр яриаг шүү дээ. Их хурлын гишүүн хүнийг ер нь эргүүлэн татах үндслэл зөвхөн одоо гэмт хэрэгт холбогдохдоо яг үйлдэл дээр баригдсан үйлдэл гэж байгаа шүү дээ. Өөр заалт байна уу? Байлгүй яах. Үндсэн хуулийн зөрчил бол ёс зүйтэй холбоотой байна уу? Ерөөсөө цэц өөрөө дүгнэлтээ гаргана. Их хурлын гишүүн хууль зөрчсөн, үндсэн хууль зөрчсөн асуудал тогтоогдох юм бол улсын их хурлд эргүүлэн татах тухай саналыг цэц оруулж болох байхгүй дүгнэлтийг. Их хурлын тухай хуульд өөр дээр нь байж байгаа. Хэрвээ цэцийн дүгнэлтийг их хурл үндэслэлтэй гэж хүлээж авах юм бол их хурлын гишүүнийг хоцруулна гэдэг ийм заалт байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо бидний энэ явуулаад байгаа үйл ажиллагаа бол хуульд байж байгаа арга хэрэглүүрийг ашиглаад өнөөдөр нэгэнт бий болцсон байгаа энэ бүтцийн байгууллагуудаар нь дамжуулаад явъя л гэсэн ийм санаа шүү дээ. Хэрвээ зэц сая наранхуу гишүүнийг эргүүлэн татах нь зүйтэй гэсэн бол татах байсан юм байна тийм үү? Маргаан үүсгээд дүгнэлтээ гаргана л да. Тэгээд их хурлд оруулах гэсэн нь цэцийн бүрийн эрхийн асуудал. Гэхдээ бид нар энэ процесс дуусаагүй. Одоо үндсэн хуулийн цэцийн нэг гишүүн шалгаад Жанцан гэдэг Наман Принлийн Жанцан гэдэг гишүүн шалгаад татгалзлаа шүү дээ. Энийг бид нар одоо үндсэн хуулийн цэцэд бас хандна. Давж болд юм уу? Тэгээ одоо давзаалт гэх юм уу тэр гишүүний тогтоолыг хянуулахаар 3 гишүүнтэй 3 гишүүний бүрэлдэхүүнтэй багц судлалын хуралдаанд ханддаг. Тэгэхээр энийг аваад өгөөгүй байна. Өгөөд ирэхтэрээ хэвлэмжлэлийн хэрэгслэр тэгэл дамжуулаад явна да. Жанцангуй үндсэн хуулийн цэцгийн гишүүн Жанцангуй наранхуутай холбоотой юм шүү. Ашиг сонирхлын хувьд холбоотой юм шүү. Тэр нэг ийм өөрөг арилцсан гээд бид нэр бие өөрөгдөл гаргасан би ганцаараа гаргасан юм л да. Тэр нь тийм мэдээ байна гэж сонсоод тэгээд одоо Жанцангуйг шийдвэрээ гаргахаас өмнө одоо 2 дараагад хандсан байхгүй. За ийм мэдээлэл байна. Хэрвээ үнэн бол маргаан мэдээлэл хоёулаа бүтэн хүмүүст хүргээд хөө. Улсын хурлын гишүүн Наранхүү Жанцангуйд хөөрөг зарсан юм уу? Жанцангуй Наранхүүд зарахгүй. Жанцангуй Наранхүүд хөөрөг зарсан юм уу? Тэгэж би сонсохгүй юу? За. Тэгвэл эн чинь бол одоо хажуунаас нараа сууж ирсэн биш тийм ээ. Тэгэхээр би төрийн өндөр албан тушаалтнууд учраас ёс зүйтэй одоо хэрвээ тийм худалдааны 8-ны харилцаанд орж исэн бол энэ хүний асуудлыг шалгах нь зохисгүймаа гэж үзээд одоо 2-гаад өргөдөлчихсэн. За ингээд шалгалтын үйл ажиллагаа 14 хоног байдаг байхгүй юу? 14 хоногийг Жанцангуй 30 хоногоор сунгацдаг. За. Уг нь бол хуульд 14 хоног л гэж байгаа юм. 30 хоног бол хэзээд байдаг хугацаа вэ гэхээр маргаан үүсгэснээс хойш 30 хоног байдаг байхгүй юу? Хэрвээ тэр 30 хоногийн дотор шийдвэрлэхэд жоохон хэцүү байх юм бол дахиад 30 хоногоор сунгаж болно гэж. Өөрөөр хэлбэл маргаан үүсгэсний дараа сунгаж болдог 30 хоногийг маргаан үүсгэхээс өмнөх 14 хоногийн шалгалтын дээр хэрэглээд мань хүн 30 хоногоор сунгахгүй юу? Тэгэхээр энэ би жаахан хардаад за энэ нөгөө хоорондоо холбоо молбоотой үний юм болоо гэд одоо 2 дараагад өргөдөлж өгсөн. За тэр нь ямар агуулгатай байсан бэ гэхээр нэгэнт маргаан үүсгээгүй одоо шалгалтын ажил явж байгаа учраас тэгээд дээрэс нь 14 хоног байх хэвээр юмыг танахын хэтрүүлээд 30 хоног болгоод 30 хоногоор сунгацлаа. Ингээд нийтдээ 44 хоног болчихлоо. Тэгэхээр энэ дээр бас жаахан хардаад байна. Тийм болохоор та ингээд хэрвээ энэ нь үнэн байх юм бол магадлаад ашиг сонирхлын юм өөр зөрчилгүй гишүүнээр шалгуулж өгөөч гэсэн өргөдөл өгсөн. Тэгээ одоо бодвол тэр нь ашиг сонирхлын зөрчилгүй гэж үзсэн юм уу? Эсвэл огт хөөрөг зараагүй юм уу? Тэгээд ямар ч үсэн Жанцангуй тогтоол хариугаагүй. Тэрийг хойшлуулсан хугацаанд Наранхүүгийн асуудлыг шийдсэн юм уу? Шийдсэн. Жанцангуй. Одоо 2 дараг бол хариугаагүй бид нарт. Уг 14 хоногт өгсөд одоо тэр нь дуусчихсан тэгээд юм л. Яг гоо тэр хооронд тогтоол гарцсан юм чинь тэгээд утгагүй болчихсон. Одоо бид нарт яг хэвдээ тэгээд Жанцангуйн тогтоолоор энэ маргаан дуусчихгүй л дээ. Түрүүний хэлсэн би тэр 3 гишүүндээ хандаад л явна л.
За наранхүү бол алдартай хүн шүү дээ. Ерөөсөө өмнө ч гэсэн их хурл судгуул байсан. Тэгэхээр ер нь ингээд задраад давраад байгаа их хурлын гишүүнийг яах ёстой юм? Их хурлын гишүүнд өнөөдөр хүлээлгэж болох хариуцлага нь хамгийн дээдлийн хэлбэр нь гишүүн байна. Одоо бүгд л харсан. Ийм тохиолдолд яах ёстой юм бэ? Яг нь ер нь бол за тэр бүхсбөрний юмж одоо мэдхгүй. Зүгээр өнөөдөр бодиттой байж байгаа энэ зөрчил байна шүү дээ, тийм ээ. Энэ дээр бол би түрүүн танд хэллээ ш 103 цагийн 2 цагт нь суудсан байна. Тэгэхээр эн чинь өөрөө бүрийн ихэсээ татгалзаж байгаатай адил хэлбэрээ. Энийг бүр ясан богдуулж хорлон саатуулж байна. Тийм учраас энийг эргүүлэн татах бодит үндэслэл бол байж болох юмаа гэдэг ийм л агуулгаар бид нар хандсан. Ер нь бол хариуцлагыг хүлээлгээд явах хэрэгтэй. Бид нар бослого тэмцэлд урайлаагүй одоо их хурлыг тараагаад өгье гэдэг юм уу юм яриаггүй шүү дээ. Одоо байж байгаа арга хэрэглүүрээр одоо байж байгаа байгууллага бүр эрхийнх нь хүрээнд асуудлыг шийдвүлээ л гэж. Тэгээд ингээ хад мөргөд идэг ихнээсээ. За цэцгийн 2 гишүүн чинь наран чимэг жанцсан гэж 2 гишүүн байгаа тийм үү? 6 жилээр сонгогдсон боловч одоо 7 жил болчиход байгаа юм уу? Одоо 7 жил болчиход байгаа. 2017 онд бүр эрхийн хугацаанууд нь дууссан. За. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн барьж одоо дараагийн гишүүнийг дэвшүүлэх ёстой. За тэрийг дэвшүүлээгүй байгаад байдаг. За ерөнхийлөгчтэй ч биш тэр ер нь бол томилдог байгууллага их хурл шүү дээ. Тэгэхээр их хурлын болон ерөнхийлөгчийн хамтын үйл ажиллагааны л үр дүнд энэ хоёр гишүүн томилогдох ёстой байна л гэсэн үг. Томилогдох ёстой. Энэ хоёр ажиллаа хийхгүй байна л гэсэн. Ерөнхийлөгч яагаад энд оролцох ёстой юм? Ерөнхийлөгч энэ улсуудыг санал болгодог байхгүй. Их хурл санал болгох юм. 9 гишүүний 3-ыг их хурл санал болгоно. 3-ыг ерөнхийлөгч, 3-ыг улсын дэвшүүлэх гэж явдаг. За тэгвэл ерөнхийлөгч их хурл хоёр хамтарч ээж энэ хоёр хүнийг орон гарах асуудлыг шийдэх. Ерөнхийлөгч саналаа оруулах ёстой, их хурл томилох ёстой. Гэхдээ одоо томилох эрх бүхий субъект нь улсын их хурл байж байгаа учраас 6 жилийн зөрчлийг бол их хурл гаргахгүй байхад анхаарах ёстой л да. Ер нь бол өөрөөр хэлбэл түрүүчийн ерөнхийлөгчийн үед хугацаанд дууссан байгаа байхгүй юу? 2011 оны 5 сарын 1-ний өдөр томилогдсон байсан баг. Тухайлбал жанцсангүй би нэг харж ирсэн. Тийм. Тэгэхээр эн чинь одоо 5 сарын 1-нд өн дээр өргөж штэ. За, наранхүүгийн асуудал юм байдаг. За, нямд ойржгоог ямар үндслээр эргүүлэн татах ёстой гэж үтсэн юм бэ? Яг бид нар нөгөө тусдаа гаргаа явуулсан. Гэхдээ мэдээллүүдээ нэгтгээ санал солилцож байгаа учраас би тэр хүрээндээ л хариулчихъя. Нямд ойржгоог бол 2011 оны баха инх болдгоотой нэг ярьжсэн нэг яриа байдгийн тэр хоёрын. За. Одоо энэ ерөнхийлөгчийн намын газрын дарга зандаа үгийн инх болдгоо. За нямд ойрж сайдаа авилга гэдэг чинь энийг хэлдэг юм а гэдэг. Инх болдгоо тэгж ярьж байгаа юм л. Авилга гэдэг чинь энийг их хурл дээр юм уу? Их хурл дээр л юм шиг байгаа. Одоо би тэрийг сайн санахгүй. Их хурл дээр баха. Их хурл дээр. Эсвэл байнгын орны хурл дээр. Ямар ч байсан л их хурлын үйл ажиллагаан дээр. За та ашиглалтын зардлын төлөөд тэр нөгөө түрээсэн юм байна. Тэр байшин цуудаг юм байна. За. Өөрөөр хэлбэл түрээсийн төлбөр гэж төлдөг юм байна. Одоо хэрэгэлсэн тогтцогцолгааны мөнгө юу ч байдгийг согын төлбөртэйгээ төлдөг юм уу тийм ээ. За энийг чи авилга гэдэг юм а гэдэг 11 онд ярьж ирсэн байна. За энэ оны өмнө тантай дахиад ярьж ийн л да. За тэгсэн. Мөн яг нөгөөтгөө ярьж байгаа. Би ашиглалтын зардлын төлөөд таньдаг хүнийхээ байшин цуудаг. Таньдаг хүн тэр хэн л юм байна л дээ. Нөгөө хэний хүү? Сүрэн. МСС биш үү? Хэний хүү? Алтангийн. Алтангийн тий. Тэдний байшин цуудаг гэж. Алтангийн байшин нямд орж байгаа суудаг. Түрээсийн төлбөрийн төлөлгүйгээр ашиглалтын зардлын төлөөд суудаг гэж. Тэгэхээр эн чинь 11 оноос хойш инх болдгоотой ярьж байсан, инх болдгоо нь тэр шүмжилж ярьж байсан яриа. Одоо тантайс ярьсан яриа биш үү? Энэ хоёрын хооронд чинь 7 жил болчиход байна л да. Тийм үү? Тэгэхээр энэ хугацаанд за тэр суудаг байшин нь тэр нэг урдлын өндөр 2 газар байшин. 2-3 ч үлээ. Тэгээд тэрний Бела Веста гэд хаан улд өргөтөдөг одоо хамгийн тансаг зэрэглэлийн байшин. Өргөдөл өгсөн залуучууд тэр өргөдөл дээр бичсэн байгаа. Энэ бол сарын түрээс нь 3 саяас 12 сая төгрөгийн үнэтэй байна гэдэг. Тэгэхээр энэ хэмжээний түрээсийг төлөхгүй байгаагаараа улсын их хурлын тухай хуульд байж байгаа тэр гишүүн өөрөө 1 сарын цалин орлогоосоо давсан хэмжээний бэлэг сэлт тэр талаарх мэдээлэл тайлагнах үүрэгтэй гэж. За энийг зөрчсөн байна гэж. Нэгдүгээрт, хоёрдугаарт нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх гэдэг хууль байгаа. Энэ дээр бас агуулгаараа байж байгаа саяных чинь. Бусдаас шан харамж бэлэг сэлт авахгүй байх аль бүргээ гүйцэтгэж байхын төлөө. Гэтэ мэдэхгүй байна. Одоо нямд орж байгааг
хувь хүнийх нь хувьд их хурлын гишүүн биш, хуульчдаа дэргийн сайд биш, хувь хүнийх нь хувьд хүндэтгээд одоо байшиндаа өнгөө суулгаад байдаг бол бас нэг хэрэг баг тийм ээ. Гэхдээ бидний хардлага бол энэ хүний хашиж байгаа төр ташиж байгаа энэ өндөр албан тушаалтай холбоотой л гэж үзсэн учраас өргөдлөө гаргаад явж байгаа юм л зүйл дээ. Манай найруулагч нэмд орж байгааг үндсэн хуулийн цэцэд өгсөн юуг дахиад өгчгтөө энэ хойдлохонд илгэцэнд Монгол улсын үндсэн хуулийн цэцэд гээд сая өгсөн шүү дээ. Тэрийг дахиад өгч. Тэндээс би юм уншиж өгөх гэсэн юм. Энэ байна л да. Надад одоо энэ нөгөө үндсэн хуулийн цэцэд хандсан 2018 оны 2 дугаар сарын 5-ны өдөр гэж байна. За эндээс би үзэгчдтэй бас энэ артлын дийлэгцнээс их муу харагддаг гэж сонсоод байгаа. Харагдахгүй юм шүү дээ. Та бүхэн харагдахгүй тэр дийлэгцнээс бол харагддаг гэсэн. Камераар за уншаад өгч юм. Монгол улсын их хурлын тухай хуулийн 37 дугаар зүйлийн 37-гийн 1-ийн 2 дахь хэсэгт бүрэн эрхийг хэрэгжүүлэхтэй холбогдуулж бусдаас шан харамж авах 37-гийн 1-ийн 3-т гишүүний нэр хүнд бүрэн эрхийг хувийн ашиг сонирхлын үүднээс ашиглах 37-гийн 1-ийн 4-т гишүүний нэр хүнд эрх мэдлийг ашиглан үнэт цаас эд хөрөнгө олох давуу эрх хэдлэх бусдад давуу байдал олгох 37-гийн 1-ийн 9-д аливаа байгууллага иргэнээс 1 сарын цалингаас дээш төгрөгийн үнэтэй бэлгийн зүйлсийг хуваараа авах гэж юм л да. Тэгэхээр сая таны хэлснээр бол тэр Вела Веста байшин бол 3 саяас 12 сая төгрөгийн ханштай тийм үү? Түрээсийн. Сарын. А тэгэхээр та тэр түрээсийн мөнгийг одоо бэлэг гэж үзэж байна уу? Бэлэгтэй адилтгаж үзэж байгаа юм уу те? Одоо давуу байдал одоо бэлэг л юм да тийм ээ. Энэ дэлбэргүй хариу дэлбэргүй гэж байгаа шүү дээ. Гэж үзэж өргөдөл гаргасан. Одоо цэцгийн шалгалтын ажил явж байгаа. Яг түрүүний хугацаа хоногтой 14 хоногт шалгаад хариугаа өгөх ёстой. А хэрвээ маргаа үүсгээд явах юм бол одоо тэгээд тайлбар сэлтийг аваад ингээд цаашаа үргэлжлээд явах юм л процесс. Тэгэхдээ одоо жишээ нь иргэн мөнхөө хэлсгэлэн ингээд Вела Вестод очиод алтчингийн байшинд очиод амьдраад би үнгүү суун штэ. А нямд орж байгаа үнгүү суух хоёрын хооронд ялгаа байна тийм үү? Байлгүй яах вэ? Ямар ялгаа? Төрийн өндөр албан тушаалтан. А би төрийн өндөр албан тушаалгүй. Жирийн иргэн. Сэтгүүлч. Мөнхөө хэлсгэлэн. А тэгэхээр миний хувьд одоо гэмт хэрэг биш байх нь шүү дээ тийм үү? Гэмт хэрэг чи юу ах вэ? Гэмт хэрэг биш л дээ. Хуулийн одоо тань тавьж байгаа шаардлага шүү дээ, хуулийн шаардлага. Тэр бол байхгүй учраас та өнөөдөр зүгээрээ гэж бид хоёр яриа сууж байна тийм үү? А нямд орж байгаад буюу төрийн өндөр албан тушаалтнуудад тавьж байгаа тэр хууль зүйн шаардлага өөр бөгөөд өндөр байхгүй юу? Тэргээрээ л ялгаатай зүйл. Тэгэхээр энэ дээр зөрчил байж магадгүй. Энийг шалгаж шийдвэрлэеч. Хэрвээ одоо жишээ нь 3 саяас 12 сая төгрөг гэдэг чи одоо тэнцгийн түрээсийн зардлыг одоо манайхаа хаанаас ч авсны газараас л авсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үнэхээр нотлогдоод тэр нь Улсын хурлын гишүүний төрийн албан агчийн цалингийн нэгдсэн систем сүлжээ байгаа шүү дээ. Тэрэн дээр байж байгаа дүнтэй зөрөлдөөд эхлэвэл нэгд хоёрдугаарт 11 онд ярьсан яриа бөгөөд саяын 12 дугаар сард ярьсан яриа нь нэмдэрж байгаа ярьсан яриа үнэн л бол энэ дээр асуудал үүсгэл шүү дээ. Бид нэр тэгжил харж хандсан. Зэц тийм шийдвэр гаргаж чадна гэж бодож байна. Харж л бай мэдгүй шүү дээ. Би их сони юм сая таны ер нь шүү дээ. Үндсэн хуулийн цэцс бол үндсэн хуулийн цэцсийн үндсэн хуульд дээд хяналт тавьж байгаа тэр одоо бүрэн эрхийг өргөмжилж савдгаа манай талигач сав тогш дарга байх та нэг үг хэлсэн байхгүй юу? Цэцэн дээр хөх тэнгэр л байдаг юм а гэж. Тэрийг нь бол одоогийн цэц савдгаа ярьж байгаагаас өөрөөр ойлгоод тах шүү байна. Нөгөө намайг хэн хэлэх үү нохоо хэн саах уу гэдгээр ойлгоод тах шүү. Сав тогшвол тэгж хэлээгүй л байдаг юм л. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн биелэлтэнд дээд хяналт тавих хэрэг цэцтэй хинч булаалдахгүй шүү гэдэг агуулгаар хэлсэн болохоос биш. Цэц юуг ч дураараа хийж болно гэж хэлж хэлдэггүй. А цэц өнөөдөр юуг дураараа хийж ийм хэр би тань түрүү ярьсан жишээ шүү. Зүгээр л тэр хуулийн хугацаануудыг ингээл дураараа зөрчиж. Одоо миний ойлгож байгаагаар бол Улсын хурлын 23 дугаар тогтоол гэдэг Эрдэнэтийн 49-тэй холбоотой тогтоолыг миний санаж байгаагаар ноднол цэцэд өгсөн. Одоо болтол хариу нь гараагүй. Хугацаатай юм уу тийм? Хугацаатай 30 хоногийн хугацаатай. Ганцхан удаа 30 хоногоор сонгодог. 60 хоногт шийдэх хэрэгтэй байхгүй. Тэгэхэд одоо тэрийг хэддэх 30 10 дахь 30 хоногоо сонгож иж өнөөдөр хүрж байгаа байлгүй дээ бодвол. Тэгээд нэг ийм газар байгаад байдаг. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаарт
1992 оны үндсэн хуулийн дараа үндсэн хуулийг баталсны дараа үндсэн хуулийн цэцгийн тухай хууль, цэцэд маргааны шийдвэр тухай хуулиудыг баталсан. Тэгээд нөгөө харьцангуй их доктортой үйл ажиллагаа нь өдөр тутамдаа одоо шүүхтэй харьцуулаад үзэхэд бол нэг их оволцсон биш шүү дээ. Тэгэхээр энэ байдлуудаасаа болоод тэр цэцгийн хууль тогтоомжийг боловсронгуй болгох асуудал дээр бас манайхан жаахан хориг хандсан юм шиг үеийн парламент хөлж яам. Тэгэхээр цэцгийн энэ процессын хуулиудад бол бас нарийсгах шаардлагатай, тодорхой болох шаардлагатай юм зөндөө харагддаг байхгүй. Тэгэхээр тэр одоо байж байгаа энэ орон зайд ийм дураараа байгаад байдаг цэцгийн нэг зовлон байна л да. Цэц гэдэг чинь нөгөө нэг юм манч хувцастай хүмүүс гараад идэг юм уу? Тийм ёслын хувцастай. Нэг юм танаас асууя. Цензургүй ярианд нямд орж байгаа орсны дараа зарим нэг мэдээллийн хэрэгслээр юм ямарсан. Нямд орж гişүн юу улсын нууцыг задлсан гэж. Тэр улсын нууц нь юу юм бэ гэхээр тэр нэг тогтоол танилцуулсан. Шийдвэр танилцуулсан. Баатар генералыг шийтгсэн тухай нас ингээ уншиж өгсөн юм л да. Тэр үнэхээр улсын нууц задруулсан юм уу? Яг тэр нэвтрүүлгийн маргааш сайтууд дээр гараад исэн байхгүй юу? Тэг би гайхаад исэн. Би тэр нэвтрүүлгийг үзсэн. Тэгвэл одоо бидний гаргасан өргөдөлтөй холбоотой та асууж байгаа учраас би өргөдөлтөйгөө холбоод хариулахад бид бол тэр асуудлыг тавиагүй. Улсын нууц задруулсан хэрвээ байдаг бол тэрийг хууль хамгаалах байгууллага шалгах ёстой. Ер нь улсын нууцтай холбоотойгоор хаалттай хэлэлцсэн шүүх хуралдаан биш үү? Тэрний шийдвэр хууль зүйн хувьд ямар байдгийг би танд хэлж өгье. Тэр нь ямар байдаг вэ гэхээр хавцаст хэрэг биш үү? Хавцаст хэрэг тэнд нууц байгаа учраас тэрийг хилцэж байгаа шүүх хуралдаан хаалттай болдог. Шүүхийн шийдвэрийн үндэслэх хэсэг бол ерөөсөө жижигрүүлсэн хавцаст хэрэг байдаг байхгүй юу? Тийм учраас шүүхийн тогтоолыг нууцладаг юм. Шүүхийн тогтоолоос, шүүхийн шийдвэрээс зөвхөн тогтоох хэсгийг л ил болгож болно. Өөрөөр хэлбэл Баатар гэдэг хүнд юм уу, эсвэл Санжаасүрэн гэдэг хүнд ч юм уу, тийм ээ. Улсын нууц задруулсныхын төлөө ямар ял шийтгэлийг ногдуулаад, ямар дэглэмд идлүүлээд ингээд дуусах ёстой вэ гэдэг тэр хэсэг нь тогтоох хэсэгтэй байгаа. Тэр нь бол нууц биш. Тэрнээс тэр шүүхийн хянд шийдээд үндсэлж байгаа тэр бүх хэсэг бол хавцас тэрэг өөрөө байдаг учраас нууц байдаг. Тэгвэл одоо бид нэр тэр нэг үзүүлсэн юмыг би тэр мэдээллийг ч харсан. Одоо тэр сайтуудын дараа нь сошиалар зөндөө явсан шүү дээ. Ингэчлээгээ бичсэн. Тэгээд хууль хамгаалах байгууллагууд энийг шалгах л ёстой. Хэрвээ тийм үндэслэл байгаа бол зүгээр яг хууль зүйн үндэслэл нь бол саяных. Хэрвээ үндэслэх хэсэг бол нууц. Тогтоох хэсгийг үзүүлээд ямар яа шийтгүүлснийг харуулах гэж байгаа бол тэр нууц биш. Ийм л ялгаа. За хэдхэн минутын рекламны дараа цензургүй яриа нэвтрүүлэг дахиад үргэлжлэнэ. Үргэлжлэхдээ би танаас тэр алтчин гэдэг нэр сонсоод одоо үүсэт байгаа нь эрдэнэттэй холбоотой зарим асуудлуудыг танаас асуух болно. Тэгээд хэдхэн минутын дараа эргээд цензургүй яриагаа үзээрэй. За цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. За түрүүн та алтчингийн алтангийн байранд тийм ээ нэмдэрж уг суудаг гэсэн. Тэгэхээр алтчин гэснээс өнөөдөр фэйсбүүкээр твиттерээр сонин мэдээлэл явж байна л да. Эрдэнэт банк эрдэнэтийн эрдэнэт үйлдвэрийг стандарт банкнд тавиад 109 сая доллар зээлсэн асуудлыг алтчингийн алтан Жастин Батхунаар хамтран үлджээ гэж. За би таныг яг ингэж асууна гэж мэдээд бас нэг бариад ирсэн юм аа гэдэг нь асуураа. За яг тэгэхээр энэ өнөөдөр ч биш шүү дээ тийм ээ. Зөндөө удаан л яригдж байгаа асуудал. Тэгэхээр энэ дээр байгаа нэг гол гогцоо асуудал бол ер нь Монголын улс төрийн төр дүндэр аль хашиж байгаа. За энэ төрд бас өмнөхөө нөлөөтэй байж байгаа энэ хоёр том намын одоо яг хурлын гишүүдээс ахуулаад сайд дарга нар ерөнхийлөгч хүртлээ ерөнхий сайдтайгаа энэ төрийн өмчийг удирдахад хэрхэн яаж оролцдог вэ гэдэг асуудлыг бас ярихгүй болохгүй л. Тэгэхээр ер нь бол 92 онд үндсэн хууль батлаад шилжилт хийснээс хойш бол Монголын нэн шин түүх гэж ярил л да. Энэ нэн шин түүхэнд нэг юм 3 параллел асуудал байгаа юм шиг надад зүгээр санагддаг. За нэгдүгээрт бол Монголын нийгэм тогтсон үндсүүлийн асуудал. Энэ бол зөвхөн одоо хөрөнгө мөнгөн дээр тогтчихлоо шүү дээ. Бүх юм ингэ тогтцсон. За яг энэ шударгасан хийсэн тайлбар бол бид нар тэтэ тэргүй капитализм руу орсон гэж ярьдаг.
Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь Монголын төрийн одоо өөрийнх нь үндсүүл гэж яриа. Нийгмийн үндсүүл дотор Монголын төрийн үйл ажиллагаа бол өнөөдөр ерөөсөө төсвийн хөрөнгийг захиран зарцуулах төрийн эрх мэдлэр дамжуулж өөртөө ашиг хонжоо олох гэсэн ийм л зүйл дээр төвлөрж байгаа ерөөс шуудлага хэлгээд. За энэний нэг сонин жишээг би саяхан одоо нэг Монгол өнгөний зол жаргал биднээс албатай байдаг. Ингээд би одоо зол жаргалын мөрөө гэж нэрлэлчээд байгаа нэг мөрөө байна. Мань хүн өөрөө яг эдийн засгийн хувьд зурсан нэг тийм мөрөө байна лээ. Сонирхолтой. Та бас дараа нь асууна. Тэр бол шүү дээ Монголын одоо 4 жилд улсын их хурлаас зарцуулж байгаа төсвийн нийт хэмжээнүүдийг авч үзээд жишээ нь манай төсөв чи 2004 онд л дөнгөж их найд руу орсон байхгүй. Тэрнээс өмнө тэрбумаар л ярьдаг байсан. Одоо бол 20-30 их найд руу орчод шүү дээ. Тэгэхээр зүгээр 4 жилийн тэр төсвийн хэмжээ жишээ нь 15 тэрлэн төгрөг буюу 6 тэрбум доллар байна. Тэгэхээр энийг засгийн хугацаатай ингээд засгийн хугацаагийн дээш нь зураад нөгөө дээш нь нөгөө их мөнгөийг чи ингээд зурх тэр яг ийм тэгшэнцэг зурулчны гипноз шиг ийм мөрийг гарч ирж байгаа байхгүй юу. Тэр мөнгөний хэмжээ өсөөл байгаа энэ он жилүүдэд би 17 жилийн түүхийг ярьж байна. 2000 оноос хойш өнөөдөр хүртэл төсвийн тэр тэлэлтийг нөгөөдөг чинь тэлээл ах тусам засгийн нас богиносоо л байдаг. Тийм сониндүр зураг харагдав. За хоёулаа жоохон найшлуулах хэрэгтэй н 17 жилийн. Тэгэнгүүт энэ юу вэ гэхээр ерөөсөө төрийн өмчийн удирдлагад өнөөдрийн энэ улс төрчдийн оролцоо хэд өндөр байгааг тэр төсвийн хөрөнгийг захиран зарцуулахад ерөөсөө нүдэ авах өхөөс буцахгүй байгааг л харуулж байгаа. За энэний нэг хэсэг бол одоо энэ эрдэмтдээр үүсчихэд байгаа удаа дараагийн асуудлууд. 49-ийг хазаарлах гэж оролдож байгаа асуудалч тэрэнд орно. 51 дээр үүсчихэд байгаа энэ бодлооч орно. Наадах чинь 109 сая доллар биш 192 сая доллар шүү. Жастын авсан зээлийн хэмжээ. 2007 оноос ахуулаад 10 он хүртэл авсан. 30 олон удаагийн зээл байгаа. 20 сая долларыг анх 2007 онд аваад төлцсөн байдаг юм буцаагаад. Тэгэл дараад нь одоо 36, 75, 27 Just тийм үү? Just Стандарт банкнаас. Стандарт банкнаас. За. Тэнд алтчин ямар оролцоотой мэдхүү та. Би бол таныг бол Just Group-д оролцоо байхгүй шүү. Үгүй тэр яг гоо бид нар ийм би ч нэг хуучин бизнесийн байгууллагад ажиллаж исэн. Тэгээ бид нар нэг тийм сонин тохиолдлоор Just-ийн эрдэмтдтэй холбогдсон холбоог мэдсэн. 2009 оны үед шатхууны тендерт оролцоод ингээд огт ялдгүй. Тэгээ манай нэг үйлчлүүлэгч шатхууны тендер. Эрдэнтийн. За, Эрдэнтийн шатхууны төлөвлөлтөд шатхууны нийлүүлэх тендерт оролцоод 2 удаа ялаагүй. Тэгээд би одоо би ч нэг хуулийн товчоо ажиллаулдаг. Тэн дээр захиалга ирэхгүй юу? Тендер төгсөн материалуудад анализ хийж өгөөч гэж. Эрдэнтэд тендерт оролцсон материал. Тэгээд бид нар тэр компаниудын өгсөн үнийн санал юмнуудыг ингээ үзчихсэн чинь Just-ийн өгч ялж ирсэн үнийн саналуудыг гаргаад ирэхгүй юу. Гэсэн чинь сүүлийн 2 удаагийн тендерт бид нар хил одоо даф наушк нөхцөл гэж ярьдаг. Тэр хил нөхцөл дээр нэмэх нь 0 тэг төгрөг гэдэг үнэ өгч ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд бусад компаниудыг ялаад байдаг. Тэгээд одоо бид нар ч бүр гайхаад үе энэ ч одоо ийм ямар ч ашиггүй тэр чинь свободник. Тэгээд одоо бид нар чинь тухайн үед тоглоод ингэж энэ ч одоо эх орноо боддог ийм ариун гэгийн өвчин тусцсан юм шүү дээ энэ Just гэдэг компани эзэд чинь гэж ингэж тоглож ирсэн баг. Дараа нь энэний учрыг олсон чинь Just маань нөгөө талдаа Эрдэнтийн зэсийн баяжмлыг зардаг эрхийг авцсан юм байна лээ л дээ. Тэгээд өөрийнхөө нийлүүлсэн шатхууны зөрүүнд нь бартераар зэсийн баяжмал авч хэдэн он хүртэл баяжмал зарсан гэж. Гэхдээ ямар ч үсэн тэр шатхууны тендерт оролцож байгаа үед л баяжмал зарж ирсэн. 2009 10 оны үе. За, саяхны хүртэл. Тэгэхээр эн чинь Эрдэнтэд ер нь улс төрчтэй оролцоо их өндөр байгаа л энэний төлөө өхөт яваад идгийн шалтгаан бол зөвхөн миний ойлгож байгаагаар зөвхөн нэг гам бөмбөлөг юм уу эсвэл нойлын цаас юм уу эсвэл принтерийн орон нийлүүлэх тухай асуудал биш. Бид нар тэрийг их ярьдаг л да. Тэрийг маш их ярьдаг. Энэний чинь цаатал тэр Эрдэнэт үйлдвэрийн үндсэн бүтээгдэхүүн болох зэсмэлбүтэний баяжмлыг олон улсын зах зээл зарах гэдэг чинь маш том бизнес, маш том сонирхол байдаг юм шиг байна. Ер нь бол. Тийм ч учраас яагаад би тэрийг тэгж бодов гэхээр тэр Just компани 0 гэдэг үн өгчөөд мөн үү? Тэрнийхээ ашгийг Эрдэнтийн баяжмлаар бартер хийж олж аваад тэрнийхээ үнийг нэмэгдүүлэх боломжтойгоор тэндээ ашгаа хийж гинэ гэдгийг л харснаас хойш би яг ийм ойлголттой болчиход байгаа байхгүй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт олон овоот гэж алтны компани байна. Одоо алтангуйч олон овоотын захирал шүү дээ. Та яаж холбогдож байна? Just-тай биш олон овоот дээр тэр хоёр холбогддог байхгүй.
олон хотын лиценз гэж байгаад тэрийг Goldman Sachs барьцаалаад $1030 сая зээл аваад 15-ын төлөө чадаагүй байж хахад нь баяр ерөнхий сайд засгийн газрын тэргүүн байхдаа Батбаяг ашигт малтмлын газрын дарга байхдаа тэр лицензийг хүчингү болгоод Олоовот Gold гэдэг компанид өгсөн. Goldman Sachs-аас булага авчихсан, дээрэмдээд авчихсан. Тэгээ шууд хэлээ дээрэмдээд авчихсан. За энэнийхээ үндслэг бол Goldman Sachs-ыг сайхан шийдвэрлэлөө гэж тухайд дэгжил тарих угаажил байсан биз. Тэр бол тийм биш шүү дээ. Goldman Sachs-ыг Монголд банкны үйл ажиллагаа явуулах эрх аваагүй учраас гэж ашигт малтмлын хуулийн заалтыг бариад булаацсан байхгүй юу. За тэгээд авцсан лицензээ ягаад ч маргааш нь тэр компанид бичээд өгчдөг юм уу? Би түрүү хэлсэн шүү дээ. Би энэ бизнесийн байгууллагуудтай харилцаж хамтарч ажилладгийн хувьд бол мянган баяргой аж ахуйн компаниуд дээр ямар их хэмжээний өр авлага байсныг мэднэ л дээ. Тэгээд жастул тэргээр дамжаад Монгол газартай холбогдоо явцсан. Тэгээд сүүлдээ бол Монгол газартайгаа нийлж гаад тэрний барьцаалуулсан лицензийн дээрэмдээд ингээ авцсан л зүйл. Тэгээд тэрлүүгээ одоо тэр олон долларуудыг хийсэн юм шиг байна. Ер нь бол одоо түрүүний ярьж байгаа тэр стандарт банкнаас авсан зээлээж тэрлүү хийсэн, Алтангаагаас ч мөнгө авч хийсэн. Тийм ч учраас Алтангаа одоо Олоовотын хувьцаа эзэмшигч болоод захирал нь болоод суудсан байна шүү дээ. Эднэрийн тэр нэг юу гэдэг юм бэ? Олоовотын лиценз одоо хүчинтэй байд юм болов уу? Олоовотын лиценз одоо хүчинтэй байх. Олоовот ч бас тийм бүлэг орд юм байлээ шүү дээ. Овот 1, олон овот гэдэг хэд хэдэн лицензтэй. Анх бол эн чинь тухайн үед л яригдчих байхдаа 100 тонн гэж хэлсэн. Дараа нь 25 болцсон байсан. Дараа нь 18 болцсон байсан. Гэсэн чинь олборсан алтан 500 элчүүлээ болсон. Та хэрвээ санаж байгаа бол алтчингийн шатхуун түгэх станцуудыг just авлаа. Just авсан дээр үү? Just авсан. Алтчинг нөгөө шатангууд, алтчин бөмбөгөр шатангууд just тэдний бензин колонкуудыг авсан. Эргээд дараа нь тэд нар хамтрагчулж Олоовот дээр орсон л доо. Магадгүй сүүлдээ хадгаламж банкн дээр хамтраж орсон болов уу гэж би боддتي. Яагаад тэгэхээр хадгаламж банк байхдаа одоо алтчингийн хүү Эдвард Сүрэн гэж хүнээс одоо зээл авсан, тэр нь төрийн банк руу өргөн шилжиж очисон гэдэг ийм нэг мэдээллийн хойноос хэдэн сар яваад олж авсан юм аа. Тэр талаар та юм мэдэх үү? Ер нь бол мэднэ. За одоо бид нэр хамтарч ажилладаг одоо нэг өмгөөллийн компани энэ хэргийг хариуцж байсан байхгүй юу? Аль хэргийг? Одоо саяны ярьж байгаа. Миний ярьсныг үү? Таны ярьсан хэргийг төрийн банкны талд хариуцж байсан юм. Оо за. За наадах чинь 51 тэрбум төгрөг. За тийм. За хадгаламж банк эрх хүлээн авагчдаа банкаа шилжүүлэхийн өмнө, Монгол банкнд банкаа өгөхийн өмнө алтангаас мөнгө зээлсэн гэсэн ийм гэрээтэй, за мөнгө хүлээж авсан гэсэн баримттай байлгүй бодвол за тэгээд ийм юм ингээ өгцөн байна. За гүйлгээ харилж байгаа нь бол бодлонтой байна. Тэгээд одоо энэ дээр нэм нэхэмжил гарцсан явж байгаа гэсэн юм мэдээлэл байсан. За сүүлд нь сонсоход бол шүүхийн шийдвэр 40 төгөлдөр болцоо. Монголын төр бол төрийн банкар дамжуулаад алтан дөртөө болцоо гэсэн юм мэдээлэл байсан. 51 тэрбум төгрөг шүү дээ. За дараа нь би нэг сони юм харддаг юм аа. Ноднингийн олон улсын валютын санд орох гээд улсын хурлын чуулган дээр чуулган оролдож байхгүй юу. Гэсэн чи одоо сангийн сайд байгаа Хүрлбаатаргай. Тухайн сангийн сайд Хуульч Сүрэнгээс асуулт асууж байгаа. За юу гэж асуусан бэ гэсэн чинь за та нар танай засгийн газар төсвийн орлогын их усүрийг нэмэгдүүлэх талаар ямар ажил хийсэн бэ? Энэ төрөд байж байгаа үнцэнтэй аж ахуйн нэгжүүдийн хөвчлөл юу болсон бэ гэдэг ингээ асуудаг байхгүй. Тэгээд хэд хэдэн ч юм зөндөө олон юм асуусан араас. Гэсэн чи Хуульч Сүрэнг шууд хариулахдаа ингэж хариулдаг. Төрийн банкыг хөвчлөхгүй гэж. Хүрлбаатрын өмнөөс. Тэгээ би одоо за ямар ч байсан төрийн банкыг хөвчл гэдэг асуудлыг бол Хуульч Сүрэн сайдад удаадараа тавьдаг юм байна да гэсэн ийм л бодолтой байсан байхгүй. Тэгэхээр зүгээр би нэг ийм хардлага надад байдаг юм л та. Тухайлбал төрийн банкыг одоо саяны өрөнд жишээ нь хөвчилж авах юм оролдлогуудыг хийдэг юм шиг байна гэсэн. Надад ч гэсэн тийм хардлага байгаа. Тийм учраас материалуудыг цуглуулсан юм. Тэгэхээр одоо бид нэр харах нэг өнцөг бол төрийн банкыг ямар байдлаар хөвчлөх нь гэдгийг л маш анхааралтайгаар л харж явах хэрэгтэй л болж байгаа юм л. Тэндээс олон юм нөхцөө тайлбарлаа. Би тэгээд яагаад алтчинг энийг сонирхсон гэхээр за Олоовотын лиценз Олоовотын уурхай мянган баяр алтчин жастыг тухайн эзэтгүүлж бид нар биччихэл байла. Болол өнгөрсөн хэрэг тийм үү.
За саяны тэр стандарт банкны асуудал. За энэ бол эд дуйлан дэгдэж байна. Яагаад алтчин гэдэг үг, алтан гэдэг үгийг би онцлоод байна гэвэл түрүүн та хэлсэн үү? Дахиад хэлэх үү? Нэмдэрж байгаа хэний бэрэн цуудаг гинэ? Алтангийн. Яагаад гэдэг юм сонирхолтой биш үү нэ тань? Энэ бүхнийг ярихаар. Гэхдээ яг одоо тэгээд хоорондоо холбоотой байж болох юм. Гэхдээ одоо нотлохоо бол байхгүй. Зүгээр яг одоо баримтууд л байна шүү дээ биднэрт тийм үү. За саяны ярьж байгаа тэр олон авалтын асуудал байна. Стандарт банкны асуудал байна. За энэ дээр бизнесийн хоёр том бизнесмен хамтарч ил байна Монголын. Батхүү, Алтан гэдэг хүн тийм ээ. Нөгөө талд нь та сая нэг аргумент гаргаж ирж байна. За Алтангийн байранд сууж байгаа юм чинь нямдарж энэ хамаатай гэж. Магадгүй. Тэгтээ үгүй ч үгүй магадгүй. Би зүгээр хардж байгаа үнцэг бол Алтангойд Монголын төр ингээд өртөө болчих гэж. Тухайн үедээ бол би энийг жигшиж бодож байсан байхгүй. Яагаад ингээд жишээ нь тэр хэмжээний гүйлгээ арилжааг Монгол банкнд яагаад бүртгүүлээгүй тухайн үедээ тийм ээ? Монгол банк энд яагаад оролцохгүй байгаа юм бэ? Та нар Монгол банкыг оруулаач гэдэг. Одоо бид нар чинь нөгөө хэргийнхаа талаар л зөвлөдөж штэ. Тэгээд удахгүй тэр манай найзын компани төрийн банкнд зөвлөх үйлчилгээ үзүүлэхэ болчихсон. Тэгээд би нэг сонирхоод асуух. Нөгөө хэрэг чи юу болсон бэ? Гэсэн чинь шүүгийн шийдвэр нь гарцсан. Бид нэр ингээ барсангүй. За яга барсангүй гэсэн чинь төрийн банкны захирал дуудаад та эдийн нэргээс явчихаа болчихоо. Хэн захирал нь? Тухайн төрийн банкны захирал юм байсан. Шүүгийн шийдвэр хэдэн хонд гарсан байна. Та тэгэл хөгөд олчин зүз та юм бол гэмчээ. Монгол банкны гаргасан тэр Монгол банкар нөгөө нэг батлан даалт гэдэг үлээ юу вэ? Тийм юм гаргуулдаг. Ер нь бол тэгтээ тэр нь хуурамч үү? Тэр хэсгийг нь бол би мэдэхгүй. Зүгээр хадгаламжийн банк дампуураад тийм ээ. Төрд очсныг бодоход тухайн үед банкны засаглалд одоо Монгол банк хянжиддаг учраас тэр хэмжээний гүйлгээ арилжаа бол Монгол банкны хувьд сонирхолтой байсан байх гэж би боддог байхгүй юу. Бодлого дампуурсан шнэ гэдэг чинь. Тэгэхээр 51 тэрбум төгрөгийн зээлийг аваад хадгаламжийн банк шүү дээ. Аваад сууж байхад Монгол банк жишээ нь нийт актив нь хэд байсан юм? Тэр нь 51 тэрбумын эзлэх хувь хэд байна? Өнөөдөр хадгаламжийн банкны үнэлгээг нэг 70 орчим тэрбум төгрөгөөр ярьжсэн санагдах юм. Тэгэж хэрвээ ярьж байгаа бол 51 тэрбум гэдэг чинь тэрний 60-70% нүстэй. 50 хэрвээ алтчин одоо төрийн банкны хувьчлалд 51 тэрбумын өртөө энийг суудгана гэхтэл тэр шууд алтчингийнх болж байгаа юм л да. Төрийн банк 51% гэдэг төрийн банкны үйл ажиллагаа явуулах тэнцвэрийг алдагдуулна шүү дээ. Хувьчлал бол яг дуудлага худалдаа ч юм уу олон хэлбэрүүд байгаа шүү дээ. Тэгэл явах байх л та. Нээлттэй хаалттай ямар ч хэлбэрээр явах юм. Зүгээр тэрэнд оролцоо байна уу юу? Тэрнээс судгалаа хэлэх гэж оролдох нь уу юу гэдгийг л бид нар харах хэрэгтэй байх л та. Тэр холбоосыг харъя гэвэл. Нийгмийн ёс зүй их унсан гэж ярьдаг л да. Энэ нь мэдээж зүгээр жирийн иргэн дулмаа батаагаас эхлэх байх тийм үү. Дээрээсээ л ихэлсэн их хурлын гишүүдээс одоо өдөр болгон бид нар зурагтаар хардаг. Ямар ёс зүйгүй балиар муухай хүмүүсийг харж байна. Яг тэр шиг хуульчтай нэр хүнд бас унтсан байхгүй юу? Сэтгүүлчдийнх ч унтсан. Тэгэхээр хуульчид гэдгийг зүгээр л мөнгө төлсөн газар үйлчилдэг гэж боддог байсан. Шудраг нийгмийн шудраг ёс хэв хэмжээний төлөө та хэдэн залуучууд ингээд асуудал хандж байгаад бол сайшаалтай. Гэхдээ энийг ялж гарна гэдэг тийм итгэл үнэмшил байна уу? Хууль ёсонд одоо жишээ нь үндсэн хуулийн цэцэд Монголын шүүхэд шудраг ёс байна уу? Шүүгчийн дотоод итгэл үнэмшил гэж байна уу? Байлгүй яг харьцангуй байгаа. Огт тэгж орог үүсгэж болохгүй л дээ. Бид нар бол одоо өнөөдөр энэ үйл ажиллагаа эхлээд явж байгаа нь хизээч хийгээгүй байснаас ямар ч байсан оролдох хэрэгтэй гэж. Нэгэнт оролдоод энэ рүү гараад үрсэн бол нөгөө хийвэл бүү айвал бүү хий гэдэг шиг эцсийн үзэх гэж явах хэрэгтэй. Ер нь одоо бид нар энэ Монгол оронд худлаа хэлж булгаагүй хойш унаас айж суух хэрэгтэй юм байна. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт өнөөдөр Монголын энэ төрийн байж байгаа одоо бид нар түрүүн зохис ярьлаа л да. Нэгдүгээр тэр нэг төрийн тогтолцооны асуудал. За одоо тэр төрд байж байгаа хамгийн том проблем бол энэ их мөнгөний урсгал байгаа даа байхгүй юу. Төрийн өмчийн удирдлага
Өөрөөр хэлбэл төрийн албаны шинтгэлийг төрийн алба маань юу болчих вөхөр улс төрийн намын лангууд амжаад зарагдж идэг нөгөө 8-8 шиг юм болчиход шүү дээ. А нөгөө талд нь улс төрийн нам өнөөдөр Монголын сонгож авсан энэ парламентын тогтолцоо гэдэг юмны амин сүнс бол улс төрийн намд байгаа яг үнэндээ. Гэтэл бид нэр 92 оноос хойш улс төрийн намыг хайцсан. 90 онд магадгүй тэр нам гэдэг юмнаас жаахан жиргэж явах үед үндсэн хуульд улс төрийн намын талаар яг бүтэц тогтолцооныхын талаар нэг юм ороогүй юм шиг. Тэгээд яг тэр агуулгаараа өнөөдөр нэг хайн хандсаар байгаа юм болцсон. Улс төрийн намын шинтгэлийг төрийн албаны шинтгэлтэй одоо тэр мэрэгсэн чадварлаг гэдэг тийм ээ. Одоо бидний мерит гэж ярьдаг тэр зарчмыг тогтоохын төлөө шинтгэлийг улс төрийн намын шинтгэлийг төрийн албаны шинтгэлийг дээрээс нь төрийн өмчийн удирдлагын тэр шинтгэлийг бид нэр хийх ёстой. Одоо төрийн өмчийг ингээд харах дээр эрдэнэ төлбөрийг хасах дээр хасах болчдөг. Бусад бүгдээрээ нийлээд хасах. Эрдэнтийг нэмэх дээр жаахан нэмэх болчдөг. Ийм л гаж юм байгаад байна шүү дээ. Тэгэхээр эн чинь хоёр л замтай. Нэг нь нөгөө Сингапурын төрийн өмчийн нэгдсэн корпорац Temasek гэж ярьдаг тэр эсвэл төр өмчгүй байх ёстой. А тэр Сингапурын тогтолцоо чинь бол төр ямар нэгэн давуу тал олгохгүйгээр тийм ээ төрд ямар нэгэн давуу тал олгохгүйгээр төрийн өмчөөр яг л бусад байгууллагуудтай уралдаал бизнес хийдэг ийм л тогтолцоо байгаа байхгүй. Тэндээс үр ашгаа өртдөг. А тэр үр ашиг орлогыг яаж зарцуулах нь бол дараагийн асуудал. Одоо тэр Singapore Airlines том юмнууд нь бүгдээрээ л тэрний мэдлэлд байдаг юм бэл. Тэгэхээр энэ шинтгэлүүдийг бид нэр хийх хэрэгтэй. А тэрэн дунд одоо саяны төрийн алба, улс төрийн намын шинтгэл дотор төрийн өндөр албан тушаалтнуудын тэр дундаа хуульчдын хумсар, ёс зүй, одоо тэр мэрэгжлийн ур чадварын тухай асуудлуудыг ярих хэрэгтэй. Ийм л зүйл байгаа шүү дээ. Их сургуулийн хууль зүйн факультетийг 1960-аад онд байгуулж исэн Ловсон Шарав гэж мундаг хүн байсан. Ловсон Шаравга нэг үг өгдөг байхгүй. Одоо бид нарыг сургуульд ороход заадаг байсан. Ловсон Шарав гэдэг хүн энэ сургууль энэ салбарыг үүсгэсэн юм а. Энэ хүний ийм үг өгдөг юм. Тэр ямар үг өгдөг вэ гэхээр угаасаа муу хүнд хуульчийн мэрэгжил эзэмшүүлэх юм бол галзуу хүнд утга бариулсантай адилхан гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр бид нэр утга барьсан галзуу байхгүй төлөө бас явж л байна л да. Одоо та нарын энэ үндсэн хуулийн зэвсэд хандсан асуудлуудаар хэрвээ нэхэмжлэлийг чинь хангаж өгөхгүй бол яах вэ? Дахиад давх уу тийм? За яг эхнээсээ наран хугаан асуудлыг бид нар тавиад ингэж явсан бас бодиттой үр дүнгууд харагдаж л байна. Одоо улс төрийн нам талаас. Жишээ нь 2 сарын 9-ний өдөр хаян хэрваа гишүүнийг хуулийн төсөл өргөн барьлаа л да. Улсын хурлын даргад. За тэр хуулийн төсөл юу вэ гэхээр улсын хурлын дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. За тэн дээр их хурлын гишүүн хэрвээ хуралдааныхаа 30%-ийг таслах юм бол 30 хүртэл хувийг тасалсан л байх юм бол тэр гишүүнийг огцруулах асуудлыг тавина гэсэн ийм өөрчлөлт санаачилсан явж байгаа. Тэгэхээр энэ яг цаг хугацааны үед давхцсан байж болно. Бидний тавьсан асуудлыг бас зөв зүйтэй гэж харсан ч байж болно. За ямар ч байсан л үр дүн нь одоо Монголын төрөлд гарч ирнэ тийм үү. Тэгэхээр одоо саяны энэ болцлоор гэтэл наранхуугаа бол жишээ нь одоо бид түрүү ярьсан шүү дээ. 17 оны аврын чуулганы 103 цагаас 2 цаг гарууд нь суусан байна л шүү. Бусд нь тасалсан, өвчтөй, чөлөөтэй одоо тэгээ шалтгаангүй тасалсан юм л юм цагууд байгаа. Гүн ч одоо наранхуу бол одоо олон жил бизнес хийсэн юм шүү дээ. Ажлаа таслаад ивэл халдаг тийм ээ. Цалингийн хасдаг тийм. Тэгэхээр их хурлын гишүүнд энэ хамаагүй гэдэг бол үнэхээр амар асуудал л та. Хамаагүй шүү дээ. Хамаагүй биш гэж бодоод бид нар яаж хандаж яаж явж байгаа танд. Хамаагүй биш гэл ингээл байгаа л шүү дээ. Үндсэн хуулийн цэцэн хүртэл юм шиг. Яг хөө эцсийн шийдвэр нь гараагүй юм чинь бас арайч тийм биш байх л та. За ням дуржгүй асуудал дээр яах вэ? Одоо би түрүүн танд хэлсэн. Хэрвээ тэр орон сууцны үн үнэхээр тийм байгаад тэрийг үнэхээр тийм байлээ л дээ. Харсан. байгаа багцаа байлгүй яхав дээ бид нарт чинь тийм ээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо өөрийнх нь ярьсан хэрвээ үнэн байгаад өөрөлдвөл би 11 онд инх болдгоотой ярьсан яриа тантай ярьсан яриа шүү дээ. Энэ хоорондох 7 жил тэндээс нүгөөгүй байгаад. За тэгээд өнөөдөр байж байгаа энэ хоёр хуулийг би түрүүн нэрсэн нийтийн ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тэр хууль улсын хурлын тухай хуульд байгаа энэ залтууд хүчин төгөлдөр байгаа л бол энэ асуудал ямар нэг байдлаар тавигдах л ёстой. Цэцэн байна уу? Их хурлын одоо нөгөө жанцангуй хэлээр тэр ёс зүйн дэд тороон байна уу? Энэ асуудлыг авч хэлцэх л ёстой. Улс төрийн намын ч гэсэн энэ асуудлыг авч хэлцэх л ёстой. За биднес нэг юм асууя. Насаараа их хуралд суусан их шудраг хүн байгаамаа. Зарим нэг хууль зөрчсөн жижиг сэжиг асуудал яг бусдын төртий зэрэг амар илгаал дэмчин гэдэг нэг юм ойлголт нийгэмд байгаад байна тийм үү? Энэ зөв. Энэ буруу шүү дээ.
Энэ харин зөв юм биш. Тэгэхээр энэ хандлагыг бид нэр өөрчлөх ёстой байгаа даа. Өөрчлөхийн тулд одоо түрүүний ярьсан зүйлүүдийг хийх ёстой. Маш их мөнгөний асуудал байгаа байхгүй. Одоо тэр их төсвийн хөрөнгийг захиран зарцуулахын тулд юун ёс зүй, юун хууль, юун ах トゥ, юун нэр төр, юун жудаг. Одоо сайд нар гарч ирээл маш богино хугацаанд нэг шинэ ажил зохиогоод тэрнийхээ өрмийг хамаал тэгээд явах нь сонирхолтой. Сонирхолтой юу байх вэ? Угаасаа цаанаас нь явуулчихж байгаа юм чинь. Тэгэхээр эн чинь өөрөө шүү дээ ийм зүйл рүү ингэж хөтлөөд байгаа байхгүй. Одоо жишээ нь сая байгаль орчны сайд гарч ирээл нөгөө өмнө нь айл хизээний тараагаад үзээд үр дүн гараагүй, утаагүй зохийг дахиад хийнэ гэж шүү дээ. За нэгдүгээр тэрний үнийн дүн бас чамгүй байна тийм ээ. Одоо мэдгүй миний магадгүй МСС-ийг шөмжилж байгаа тооноос харахад нэг 40 гаруй сая доллар байдаг юм шиг байсан. За ямар ч байсан үнийн дүн том юм байна. За нэгэнд хийдэг барьдаг тараадаг энэ схем нь байж байна. За энийг л хурдан хийгээл одоо өрмийг хамаад гарыг гэдэг юм л бодлоо шүү дээ. Тэгэхээр энэ төрийн өмчийн буруу удирдлага өнөөдрийн төсвийн энэ хит үрлэгэн бөгөөд хяналтгүй энэ зүйл чинь өөрөө төрийг богино настай байх руу тэнд байж байгаа бодлого докторгүй байх руу тийм үү? Нэг удаагийн шинжтэй байх руу. Тэгээд дээрэс нь энэ хувь улс төрчдийг ёс зүйгүй одоо таны сая ярьж байгаа тэр зүйлүүд биш. Тэрлүү л өөр ирэхгүй түлхээд байгаа. Тэгэхээр энэ шинтгэлийг бид нэр бүгдийг хамт хийх ёстой. Төрийн албаныхыг, улс төрийн намын шинтгэлийг, магадгүй үндсэн хуулиа, тэгээд саяны ярьж байгаа энэ төрийн өмчийн удирдлагын хэлбэрүүдийг өөрчлөх ёстой байхгүй. Төр өмчгүй бай гэсэн үг биш. Тэрийг яаж зохистойгоор явуулж үр шимийн нийтээр хүртдэг байх вэ гэдэг асуудал байна. Одоо энэ Эрдэнэтийн би түрүүн зохис хэллээ шүү дээ. Энэ цааталд байгаа тэр баяжмлыг зардаг асуудал дээр Монголын төртөө хамтарч ажиллаж исэн гадны компаниудыг бид нэр одоо үзэх ёстой. Одоо Трафиквара гэдэг юм уу, Гленкор гэдэг юм уу? Нийтэд ил зарлах ёстой тийм үү? Merchant House гэдэг юм уу? Энийний цаанал бүх юм байгаа. Энэ бол одоо та нар үзэгнийхээ үзүүрийг чиглүүлэлт. Зүгээр харагдаж байгаа шиг биш. Бид нар үзэгнийхээ үзүүрийг чиглүүлэх гэснээс манай сэтгүүлчдийн их хол нэгдсэн холбооны сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн их хурал болоод манай сэтгүүлчид чинь мөнгө олохын тулд ардын намыг дагаяг гараа өргөж гисэн шүү дээ. Ийм үед юу шудрагс ярина вэ та? Юу үзэгний үзүүр ярина вэ? За бидний нэвтрүүлгийн цаг дууссан. Танд баярлалаа. Цензургүй ярианд өргөдөө ирж цензургүй ярьж өгсөн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За цензургүй ярианда өрсөнд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цаг хүртэл баяртай.